LGBT төв хүн бүрт хүний эрх, шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. Сайн байцгаана уу хөтлөгч Үлээ байна. Тэгээд Mongolian Queer podcast-ийн шинэ дугаар эхэлж байна. Тэгэхээр дахиад нэг сайхан хайрын түүхийг өнөөдөр бүгдээр гоё сонсох нэ. Тэгэхээр хамгийн ихний асуултаа би ингэж асууя гэж бодлоо л да. Тэгэхээр бас мэдээж тэгэл үерхэж байгаа юм чинь анхны сэтгэгдэл, анхны яаж танилцсан тэр тухайгаа эхлээд ярил сонирхолтой юм болов уу? Ямар гоё танилцсан бид хоёр. 3 жилийн өмнө л нэг косплей хийдэг багт байх орсаахгүй. Тэгээд би ороод нэлийн утцсан байсан юм ба. Тэгсэн чинь нэг өдөр орсон шинэ гişүүн гэл нэг хүн суусан бахаар харсан чинь нэг дэндах шиг байсан. Тэгэхээр жоо хоёр таларсан чинь охин абро шиг зүт. Тэгэхээр яа нэг өсмөснөө яшлаад ирсэн чинь эмэгтэй зэрэг амигтах нь бүдөө охин байсан байна гэл амир тэгэж итгэл. Яг тэгж л утчихсан. Тэгээ ингээд дөнгөж ингээд шинэ гişүүн ороод амар ингээд сууж байгаа л ингээд гişүүдтэй ингээд танилцаа байжсэн чи яараа. Нэг өх ороод иртээ. Ингээд миний сонирхол. Тэгэл надаас хамгийн их асууж ирсэн юм амар инээдтэй. Амар ингээд манай ахлагч руу ингээд оцсноо ингээд хиндний юм шимсэн байхгүй юу? Тэгснэ ингээд чи өөрөөс нь асуугаа штэ гэсэн чи яг над руу заагаадсан байхгүй юу? Тэгэл яг над дээр ирснэ. Чи транс юм уу гэсэн. Тэр нь би үгүй. Үгүй чи өөр юм. Чи амар сүртэй үгүй би LGBT хүн. Яг үнтэй тэр үед чи ингээд хүмүүс ерөөсөө ойлгодгүй байсан байхгүй ингээд би ингээд ээлээ гэдэг хэлэхээр ерөөсөө ойлгодгүй. Ээл гэж юу юм? Ангмент гэж юу юм? Чи ингээд ямар ангид сурдээ? Ээл гэж анги байд юм уу гэдэг дээс болохоор ингээд заавал чи ингээд бүтэн ингээд хэлжээж хүмүүсний ингээд ойлгодог ингээд LGBT центрийн ингээд нэг юу штэ Facebook page тэр нь болохоор ингээд тэр үедээ ингээд зөвхөн пэйжийг л мэддэг байсан хүмүүс. Тэрнээс чи ингээд яг team өгнүүд нь team утгатай гэж мэддэг байсан болохоор хичээлчихсэн. Тэгээд тэрний дараа ингээд ерхэд бол нилээсээ харьцаагүй байжгаад тэгээд жил гарны дараа 17 онд тэр нэг 4 сард дахиж харьцаж эхлээд тэгээд 18 онд. Тэгээ 18 онд 4 сард харьцаж эхэлж байгаад тэгээд нэг сар төлөвний 20 оны харьцсан тий. Тэгж жаад өргөхгүй хаа. Тэгж жаад 2-7 хоног гэсэн. Тий. Тэгээд ер нь үргэжсэн. Тэгээд ер нь наах үерхтэй амар клип шиг юм болсон шин. Амар тэнэг болсон. Тэгээ нөгөө найзхаа ажил дээр амар дуу муу тавиад нэг найзгаа энэ юмд дэлгүүр ороод ирж гэл амар мөнгө өгөл гаргас чи нөгөө найз нь манай найз хүнд ерөөсөө юу ч авч өгөө зүгээр ингээ гадаа яар зөксөж байгаа л ороод ирсэн мэт байна. Тэгэл би гайхаад чам тэр үед юм авч өгөө мүү гэсэн чи үгүй. Тэгэл ингээл ажил руу амар орлоод ирсэн чи амар дуу муу тавьчих тэгснэ би ингээл таанаас гарч ирэхээ гэж авир бочоод орж ирэхээр сандраа хөшгөний ард ногцсон. Тэг ингээ хөшгнөөс гарч ирэл тэгэл би тэр үед ерөөсөө ингээ гуйж байхдаа юу ч хэлж байгаа зүгээр ингээ цаасан дээр юм битсэн. Тэрэн дээр айгу сониуг битсэн байсан. Тэг би нэг юу гэж ойлгох уу гэж тэгэл Тэгэл тэрвэрлтэл үргэжсэн. Үгүй амар эхлээд ингээд би ингээд өмнө ингээд жоохон талтайс байхгүй бүр хамгийн харцал ингээд ийм ер нь гайгүй муу даа. Тэгээд бас хамгийн хөвтөр танилцж байхад би ингээд тим юм байна. Би бас тим штэ. Бай гэж тим үү гэл өдрөө амар баярлсаар төрч. Тэгэл бит хоёр тэрнээс хойшоо нэг жил харьцахгүй жаад нөө яг харьцаж эхэлсэн гэсэндээ 18 онд тэгээ бид хоёр харьцаад 20-д насад төгч зүгээр л натыг л уулзалахаар над дээр нүгэрх бодол байхгүй юм байна да ингэж байгаа юм баян уулзъя гэдэг л үгүй мөнгө гэж хэлдэм бэлэн мөлөө за яг өнөөдөртөө уулзчихаас болчихаас гэл тэгэл ийдсэн чи эдний нэг найзынхаа ажил хийдэг гэсэн байхгүй тэгэл нөгөө нэг найзынхаа ажлаас төрч чи нэг охинтой амир явагддаг юм би энийг мэдээдээс юм уу бас энэ охины юу өвтэй юм өвтэй ер нь шууд харьдаг байж юм байж гэж талээжсэн чи гинт нөгөө нэг за сайн хоёлаа танилцсан байлцээ гэл тэгэл танилцал байжсэн хоёлаа гэл дэлгүүр очиод ирэх нь за гэл гарсан чи гараал баахан юм ярил зогсчих тэгэл би яриаг нь сонсоод янз бүр юм ярьж байгаа ороод ирсэн чи тэр нь ингээд хаацсан байсан байхгүй юу каноны газар ч юм уу тийм хөө газар ирсэн. Тэгээд хаацсан бохор хүү энэ хаацсан байна гэд боддоо гэл амар дэлчгнаал Google хийчих амар аймаа тавьсан компьютерээс сууж ийн ажилладаг. Тэгэхээр би харсан чи энэ хойд гүшгнээс амар толгоогоо ингэж цохолгоснаа. Надруу амар инээж үрж ирснэ нэг юм туулааны чихмэл тэгснээ нэг сарнаа заяа тэгснээ нэг жижиг мэнчилгээ зүстэй би энэ мэлтгийг нь үсгэх юм бахтаа гэсэн чи бол миний амьдралыг ад жаргалтай болох ийд шийдмийг амар киног үтсэн бахад шийдэлцсэн шүү. Би одоо энийг юу гэж ойлгох вэ? Их санал тавиад байгаа мó? Сэтгэлээ илтлээд байгаа мó гэжсэн. За гэж тиймэргээл. Тэгээд бит хоёр хэрэгцсэн шүү. Ямар юг мөгөд бүр чийчилцээ. Үгүй айгу сонио үгээс юм чи. Чи ерөөсөө миний тэгээ сонин байх тусмаа чи чийцэлсэн байгаа байхгүй.
Тэг хөөрхөн юм биш ингээл ах чиний их бичсэн захааны үгийг хүртэл ингээл чийлж чинь гэдэг гоё юм шүү дээ. Ямар ч дээд зөвхөн болооч мөлөч гэсэн юм байхгүй. Тэ яг гоё. Тэгэл чи бас тэрийг ойлгол одоо ингээл үргэлжлэн гоё л явж байгаа юм байна шүү дээ. Гоё. Тэгэхээр тэгвэл сая анх яаж танилцаад ирсэн тухайгаа ярьлаа шүү дээ. Тэгвэл яг анхны болзооныхын тухай ярил. Ер нь анхны бүхэн л гоё шүү дээ. За вид хамгийн ихний болцоо гэж. Би болохоор өөрөө яг тийм бай тэгээд нэг ийм хүмүүс байдаг гэж мэддэгчсэн. Яг тийм хүрээлэл байдгүйс ахгүй зүгээр ингээл тэгэл тэнхтэй явж идэг. Тэгсэн чинь төлгөөнөө өөрөө нэг халимаг өстэй нэг охоо. Тэгэд яг бит хоёр яг нэг хамгийн хаваалцад айгу бүдүүн байсан ахгүй. Нэг жилийн дараа чи тураад амарлаа болцсон би тэгээд өө гэж тэл. Тэгсэн чинь нөгөөдөг чи нөгөөдөр бас найзтайгаа танилцуулна гэд нэг бас идэ охтод авчихсан. Нөгөөдөл нь бас бүгдээр халимаг өстэй зөө. Тэгэхээр би дүлгэнтэй адилхан бас найзууд нартай адилхан ингэж хэлсэн чи кино үзсэн гэл. Тэгээд нэг кино үзчихсэн ш найзтай. Санжин үчиг Саналгүй байх. Гэж бодлоо. Toy Pride тэгэхээр яг тэрэнд оролцож байсан яг хоёлаа иргэснийхаа дараа эсвэл оролцсон ш. Айгу гой зөрөгтэй болсон ч гэж. Битүүр чи хамгийн анх яг нэг танилцдаг яг жилээ ингээд ийм юм болох гэж байгаа юм байна. Би ингээд энд оролцох гэсэн юм аа. Чи намайг ирээд авчаарай гэсэн чинь энэ ямар амир даварцсан гэж үзсэн. Тэгснээр энд бас нэг хэсэг бүлэг хүмүүстэй явж байхаар би бас очиол. Тэгээд хамгийн анх битүүр чи яг ирэхээгүй байхдаа нэг очисан. Тэгснээр яг ирэх жил нь ирэх гэж байгаа шүү дээ. Одоо өмнө жилийнх дээр битүүр очиод нэг амир хамгийн том туг нэдэг да. Тэрийг нь амир хийсгэж чаад үнэлцэж байгаа болчихсон. Ямар гоё. Тэгээд ягсан байхгүй яг тэр ярьдаг байсан. Надраа ингээд амар чадав. Чи маргааш талбаар явах юм бэ те. Намайг ирээд авчаарэ гэжсэн. Тэгэхээр за гэж бодонготой өөрөө ганцаар очиж авсан. Ганцаар очиж аваад би тэр нэг тэр үедээ дөнгөж танилцсан байсан ч гэсэн ингээд өрхөөгөө байсан ч гэсэн дандаа хөтөлж явдаг. Яаж ч ингээд дандаа хөтөлж явдаг гэсэн байхгүй. Тэгэл ингээл гэрээс нь авчаал. Тэгэл жоохон явж байгаа хэсэг бүлэг хүмүүстэй уулзаад тэгэл хамтдаа талбаар яваал. Тэгэл тэр үед ингээд тустай ингээд би минь хазурыг авчиж өгчөөсөн. Тэгээд тэрний дараа жил нь болонготой ингээд манай хүн юу агаад юу игээд би бас нэрээ ийм бичиг хийсэн шүү дээ. Ватан цаас нэрээ. Тэгсэн чинь тэрийг LGBT центр гэж хураагаад авчихсан. Миний хийг. Оо тийм үү. Тэгээд нүүтэн яаж яах ингээд бороонд ингээд урссан. Тэгээд гэтээ айгүй хөөрхөн. Тэгээд яг өнгөрсөн жилийнх дээр нь бит хоёр оролцоод яг нэг маань сургуулах мэдсэн бохгүй. Маань сургуулах мэдээд багш нар нь бөө юм болоод тэгжсэн болохоор ингээд энэ жилийнх дээр ингээд дахиж ингээд алхалтанд ингээд очихоо боли нэг бол ингээд өөрсдөө ингээд амар сайн ингээд далдалж иж очие нэг бол ингээд зөвхөн ингээд тусдаа болт ингээд queer театр скол ингээд үзэсгэлэн энтер дээр нь очио гэж яриад тэгээ энэ жил болохоор зөвхөн queer театр дээр очиж үзсэн. Queer театр ямар байсан бэ? Айгуу гоё. Бид хоёр нөгөө нэг өмнө жилийнх дээр нь очиж үзсэн. Тэгээд энэ жил болохоор Pride дээр оролцоогүй гэсэн дээр тэр жижиг очиж үзсэн. Тэгээд тэр шинээр бас нэг инээдми айгуу гоё жижиг өстэй тэрийг өссөн. Айгуу таалагдсан. Тэгэхээр ерөөд болохоор нэг манайх ер нь хүмүүс нэг манай queer театрыг нэх мэддэггүй. Мэдсэн ч ер нь их хийвч үздэг. Тэгэхээр яг дараа жил дахиад queer театр болох юм чи яг тэрэнд нэг ирээрээ гэдэг нэг өрөөлөлтний гоё час хийсэн ганц үгэлэл юмгүй. За тэгээд энэ болохоор жүжигчдэр нөх юм бол дандаа хүмүүс сайн дураараа тэгээд тийм LGBT хүмүүс оролцдог. Тэгээд үнэхээр сонирхолтой зүйл болдог болохоор бүгдээрээ ирээд үзээрэй. Яг ботдоор ирээд сонирхол илүү гоё гэж үзэж байна. За тэгэхээр баярлалаа. Сэтгэлээ болсон. Тэгээд тэгэхээр би яг орж ирснээс ч нэг юм ажигласан байхгүй. Яг та хоёр хос бүгцүүд юм байна тий. Тий. Айгу хөрх юм аа. Тэгээд наа бүгцнийхээ түүхийг ярил. Би ярий. Эхнээс нь эхлээ бүгдийг ярьж байгаа. Одоо энэ нэг 8 дахь бүгчин заяа. Тэгээд хамгийн анх нөлөө нь одоо өөрийг санал тавихаас өмнө тэр 18 оноос өмнө бид хоёр нэг уулзаад нэг хэсэг авсан гэсэндээ тэгтээ нэг дүлгөө нэг иргэдэг бүгдсэн бохно. Хоо наа чи ямар гоё бүгж вэ гэсэн чи миний ганц хэлсэн одоо энэ чиний зоо юу баяа гэх нэг ёо энэ ч тийм ярьж өгчөндөө бүгчөндөө гэхтэл байж байгаа л. Тэгсэн чи нөгөө нэг иргэдэг өдрөө бас нөгөөдөг чи би сүлдэнд яг нөгөө нэг хариугаа илчээл айгу твэлдэж мөрлөлгөлөө гарсан чи бас нэг адилхан бүгзүүч тэгэхээр пүүг чи адилхан бүгд авсан мө гэсэн чи тийм юм гоё байна уу гэл тэгэл амар явж байгаа л энд хамгийн ихнийхээ алга болгоцсон. Тэгснээ 2 дахь 3 дахь бүгд битэр айгу олон бүгд авчихсан байхгүй. Тэрийг яагаад алга болгосон бэ гэхээр битэр ингээ хэрэлдээд ингээ муудалцдаг байхгүй. Тэгэхээр би нөгөө нэг айгу муухай аштай болонгууд
хойлоор нь болиг ашиг бүгжийг авал шидэл. Тэгэл тэгсээр агаал 3 4 гэж бол тэгснээ би ингээ өөрөө айгу муухай зан гаргадаг мөртлөө сүүл Валентинаар нөгөө нэг бялуу гээд тэгээд нэг хосбогч бэлгэлсэн байхгүй. Анх удаа миний бэлгэлж байгаа хосбогч би байнга угаасаа хаяад ингээд шидэд муухай зан гаргах юм чинь гэжтэй өөрөө нэг удаа хосбогч авч өгсөн. Тэгээд бит хоёр бодлого ахаа муудалцсан чи мэ чи бүгд яав гэсэн шин. Өшөөг авч яам уу яа. Тэгэл би заа. Хоёулаа нь хосбогч зөвхөө болох уу муулах уу гэсэн чи саяхан энэ амар сургалт дээр хайраа хүрээд ирдээ гэх юм би одоо хоёулаа нэмсэн орой уулзах юм чи орой уулзах гэж үгүй чи яг одоо өрөөд ирэх нь яац юм бол гэсэн чи дараа гэл нэг бүгч утсан. Тэр нь яг яасан гэсэн чи ингээд амар ингээд удаан бүгчгүй явахаар ингээд амар юугаа санагдаад байгаа байхгүй. Дээрээс нь ингээд тийм би бас нэг ингээд бүгчтэй байхаар чи мэдээж ингээд бүгчийг хараал хүмүүс чинь ойрч өөр тоо болдсон шүү дээ. Нэг жоохон харийн сэтгэл төрөөд тэнгүүтээ бааз руулийн доор нэг шин дэлгүүр нэгцээ байхгүй. Тэгээ тийшээ ороод амар ингээд хэрэгслүүдийн ингээд сонирхоо байж чинь амар хөөрхөн хос бүгч нь. Тэгэхээр яг энэ өнгнөөс нь дахиад байгаа юу гэдэг чи байгаа уусаа яг хоёр хүлцсэн байгаа. Тэгэхээр нөө заа гэж аваад тэгээд нэг хунтай ингээд айгуу гоё нэгддэг ингээд хар цагаан хоёр өнгийн хайрцаг байсан байхгүй. Тэгээд тэр хайрцагнаас нь цагаанаас нь авах гэжсэн аа заа гэж одоо харны илүү гоё ярагтаад. Тэгээд хараас нь аваад тэгэл гялс залгаал тэр үед нь яж би өөрөө дахиад хичээлд орох гээд. Тэгээд ингээд гялс дуудаал ирүүлж байгаа. Тэгэл ирүүлэнгүүтэл уул нь бол ингээд оройн ингээд харихтаа болно ингээд хоёулахнаа байж байгаа дөө гэж бодчих. Гинт ингээд хөөрөд бүр ингээд хөрсөр бол. Тэгэл гэсэн шүү дээ. Тэгээ би бас нэг айгу муухай санаа гаргасан. Би нөгөө нэг банк хэрэлдэх болохонд салъя гэл бүгжин шидэц чинь бүгж бэлгэлэхээ болцсон байхгүй. Тэгэхээр миний уур хүрээд би ингээд шидчихэнгүүдээс үлт эснээр буцаад авцсан байхгүй. Нэг өрөөсөн бүгжээс тэгэл энэ яагаад над бүгж өгөхгүй байгаа юм бол за тэгвэл чинь бүгж автал нь хуучныг зүүнэ гэл зүгээл яваадсан чинь ингээд бүгж хоёр бас айгуу тийм хөвгч хөрхөө эрэхтэй байна л да. Надад нэг асуулт байна. Хоёр яг харьцаж байгаа үедээ ч юм уу яг би биендээ яг юунд хоёрт одоо таалагдсан бэ би биенийхээ хувьд? Яг нэг би анхнаас ингээд амар уртхаар үстэй. Тэгээд ингээд амар урлаа нэг тийм лолита овцолт гэж ярьдаг да. Нэг тийм амар нэг жоох хүүхдийн шиг нэг тийм хөөрхөн нэг тийм хөрдөн нэг тиймэр хүмүүст амар дуртайсан байхгүй бүр ингээд чаби ингээд бонор хацар марцртай. Нэг тиймэр хүмүүс дуртай байж байгаа тийм ингээд гинт гард ирсэн байхгүй. Тэгээ миний өмнө ингээд өргөчсөн хүмүүс бол ерөөсөө тийм биш зүгээр ингээд явцсандаа ингээд юм bijсэн. Тэгэл яг таалагдсан юм гэвэл ингээд ааст зан бол ингээд яг надтай адилхан бүр ингээд амар галзуу бүр ингээд амар төргөө уртай дээрээс нь ингээд тавьшихтай хүртэл хурдан. Тэгэл яг амар адилхан зантай байсан ойлгоход илүү хялбар. Тэгээд ингээ хийж байгаа үйлдэлүүд нь хүртэл ингээл амар хөөрхөн. Тэгснэ ингээл айдчгаар ингээл сандрал доороо дэвхцээл ингээл тэгэл ингээл уурлахаараа ингээл бүр ингээл царамаар ингээд гаргадаг царамаар амар таалагддаг байхгүй. Тэгээ яг тэдраас нь болж л нэг анх. Тэгээд анх надад амар их зан гаргадаг үссэн. Ста нэрэ. Яг үндэ дотроо сэтгэлтэй л байгаа байхгүй юу. Тэгснэ ингээ гаднаа ингээд надад амар их зан гаргадаг. Жоох л гэж ярьдаг. Энэ ингээд надтай амар гоё харцдаг байж агаад тэгээд би энэ ч гэдэг миний хадас гүжиндээ энэ гэл жоохон хурц өвччих гинт алга болцсон байхгүй. Тэгээд нэг харсан чинь бас нэг охинтой зураг мөргө тавьсан байсан юм аа. Тэгэхээр шал уур энэ одоо юу вэ? Ингээл наа банк хөтлөл наг ямар хөрх юм бэ гэл хэлдэг гэсэн шүү дээ. Гачи юм гэл мэддэг. Одоо дэлхөө нэг өсөн жохорхсон байгаас өмнө ингээ айгүй ингээ халмин гэдэг үс шүү дээ. Эрэхтэй өгчөг. Тим байдаг бах ингээ айгүй олон охинтой эрэхтэй гэсэн. Одоо хүртэл дэлхөө мэтэрээ ингээл хаант явж байгаа ингээл охтой дэлгөөнтэй амар гоё ярьцгүй чи охин юм уу яагаад ийм юм өстө нэр кул юм аа гэл амар тэгж мэгэл хам. Чинь үсэж ургуулж би чаг урттэйс богностэйсэн чайрлаа гэл тэг би одоо үсийн нэр болж. Тэгээд ингээд битэр нэг аниме ивент скол ямар нэг ивент дээр аягүй их очтой. Тэгээд очингууд ингээд мэдээж ингээд нэмэгтэй хүн чинь ингээд нүүр бодолт энэ төр хийж таараа штэ. Нүүр бодолт хийгээл ялангуяа нэг мэд хувцс гэж ярьдаг нэг үйлчлэгчийн хувцс энэ төр өмсөөл. Тэгээд онгод ингээд манай амар од олчдаг хгүй. Бүр ингээд энэ талаас нь энэ тэндээс нь ингээд хүмүүс ингээд тэгэл ингээд зураг авах гэл ингээд ер нь бол надад ингээд хальт хэлт олддгоо хгүй. Тэр үед нь ингээд оорорэл Иргэд бол тэгдэг. Тэгээд нэг хүнтэй өргөж байгаагүй. Ер нь бол нэг өргөсөн хүмүүс нэг 2 3 хүн баг. Одоо ингээл хоёрын хувьд
сая бас ярьж дурдсан шүү дээ салж исэн гэд. Тэгээ эргээд нийлэх одоо шалтгаан нь юу байсан бэ? Тэгээд одоо нэлээд олон удаа ингэж салж нийлсний дараа бас яг юу ойлгосон бэ? Бас хосуудад юу зөвлөмөр вэ? Шинэхэн хосуудад. Тэгээд ер нь бол бит хоёр ер нь салыг гэж дандаа биелдэн. Тэгээд эргүүл хөдөлгөөн ахих гот. Гэхдээ зөвлөгөө салахтаа бүрийг чихнээс илж авч амар сүрдэлт. Тэгээд чи угаасаа муухай штэ өстэй. Болвол болохгүй юу? Хоёулаа ингээл салах хэрэгтэй байж мэж гэлээ. Амар клип бүглээ. Тэгэл би за төлхөөнөдөө одоо ингээл салчлаа. Одоо төлхөө өөр нэг зөвхөнтэй болох байх та. Одоо нөгөө блог хийх байх та гэж бодоод маргааш нь хайраа гараад ир. Тэгээ яг тэрийг яаж байгаа гэхээр нөгөө нэг жинхнээсээ ингээд салвал мэдээж ингээд хинч ус ингээд готрно штэ. Мэдээж би мэдээ хайртай байсан бүр ингээд мэдээж ингээд сонирн болж таарна штэ. Сэтгэлэн тавгуудэл. Тийм болохоор ингээд яг жинхнээсээ бүр ингээд байхгүй болчих юм бол яг ингэж мэдрээ шүү гэдэг ингээд анхааруулах гэж тэгдэг. Тэгээ дээрэс нь тэр дунд ингээд миний жинхнээсээ хэлсэн үг ерөөсөө баг байдаггүй. Тэгээ ингээд чи хамгийн сүүлээ юм хоо болсон. Тэгээд тэр нь болохоор өчтөр байхгүй. Өчтөр биш штэ. Муудал цаг байх та. Ингээд би нөгөө нэг айгүй хичээлтэй. Тэгээд оройд нэг манай хүн жоохон хальт ингээд завтаа явуулсан байхгүй. Тэгэл ингээд надаас төрүүлж харчаал би ардаас нь гэрлүүн очиж уулздаг. Тэгээд тэнгууд намаа ингээд чи намайг ингээд тоохо болчихоо өстэй гэх юм би угаасаа ингээд чамтай ингээд өдөржингөө хамт байхаар хэрэлдээд байдаг болохоор би ингээд чамтай айл болох хэрэлдэхгүй гэж ингээд оройн болчдөг болсон юм аа гэд хэлсэн чинь амар гонцсон. Тэгээд би хойноос нь бэрдээсэн буугаа шитсэн бас уцаа шитсэн. Тэгээд нэг өмнө ингээд салах болгонд ингээд би минь ингээд амар ширүү хэлдэг. Ер нь бол ингээд амар түргэн зантай гэсэн ингээд уураараа бүх юм шийдчихдэг. Тэгэл ингээд маргааш нь бол ингээд нэг хоног эсвэл ингээд нэг 20-30 минутаар ингээд хамтаа байж ивэл мэдээж тэр уурн гарна. Тэгээ уурн гарсныгаа дараа ингээд бодоод үзвэл ягаад энэс болж ингээд хэрэлцсэн юм болоо гэж бодоод тэгээд угаасаа төрүүлж буулт хийдэг хүн би. Ягаад гэвэл нөө би чамд нэг удаа буулт хийжсэн ганц удаа. Гэтэ айгүй гоё буулт хийстэй. Тэгээд ингээд ерөөдөө бол шинэ асуудад гэхэд эхэндээ ингээд хэрэлдэхгүй амар ингээд гоё юм. Угаасаа ингээл эхний ингээд 1-2 сард ерөөсөө хэрүүл маргаан гарахгүй гаргаж марах. Тий. Тэгээд ингээл 2-3 дахь сараас эхлээл ялч нөгөө нохоо зан мэддээ шүү. Чигш. Зодлоо. Гэхдээ 2-3 дахь сараас эхлээд нөгөө чиг цагуудад таниулж эхлээд тэгээд муухай шилжээ гаргаж яриатай юм байна да гэж. Яг тэгээд хэрэлдэх үе гардаг ч гэсэндээ би биндээ хайртай буцаад эвлэрчтэй юм дөө гэсэн. Тэр чинь тэгэл би чам нэг мэд гэдэл эвлэрч мэд шүү дээ. Айгуу гоё буулт хийдэг чи ярихгүй. Гэснээс өмнө бас нэг хэрэлдэд би энэний бэлгэлсэн бүх юм өгнө гэд дууцсаахгүй тэгсэн чи нөө хогийн ут идэж штэ. Тэрүүгээр 2 ут тэгснэ ахад 1 хэрц болсон. Яг хогийн утаар 2 тэгснэ ингээд 1 хэрц гэм тэгснэ дүүтэйгээ дагуулж гарч ирж байгаа байхгүй амар ингээд бага юм байна. Тэгэхээр би чи яах гэж байгаа юм гэсэн чи яа ти чамд өгье гэж над руу шийдсэн байхгүй. Тэгэхээр буцаж ардаас нь аваад ингээд амар сүрхий ингээл нэг гартаа багтааж барингуудаар нөгөө гараар амар ингээл татчих үгүй гэл амар зөхөөл. Тэгэл нэг эвлэрч исэн юм даа гэж. Ер нь битэрийг өрхөл гэж нэг тийм яг нөгөө хосод чигнэл амар армонч гэлалмар ингээл амар сүрхий мөлөөлж дээр гоё л идэж штэ. Тэгээ яг чиг амьдрал дээр бол чиг алчаад байхгүй. За хоёрд бас ийм яг ингээд төлөвлөж хийдэг юмнууд байгаас ингээд банк хийдэг хосороо тэнийг хийгээд амар гоё гэдэг ч юм уу тэр зүйлээс хуваалцвал юу вэ? Тэр ер нь л айгүй бол сонирхолтой зүйл хийдэг. Тэгээ бид хоёр бол улиралд нэг удаа ч юм уу хоногоор нэг амралтанд явдаг. Дэшин төрөслөг. Гэхдээ хоёулахна бид тэр ер нь л хоёулахна байх ер нь амар дуртай. Тэгээ бид хоёрт ер нь бол өмнө анги найзтай байсан. Одоо бол байхгүй. Нөгөө хүмүүстэй ярьцгаа бэлдсэн. Тэгээд бид хоёр тэгж амралтанд явах юм л айгүй их дуртай. Тэгээд бид хоёроос автобуснаа аялал их дуртай. Автобуснаа аялал гэхээр зөв ямар ч юмгүй нэг автобусанд цуугаал баахан идэх юм аавал. Тэгэл хамгийн эсрэг бол хоёулахнаа юм идээл, юм яриад тэг эцвэртэл нь явжаал буцаал гэргэлэх байт. Гэрэл гоцч энэ намайг гөрөж өгдөө. Тэг өөр өөрөө шүү дээ. Гэтэ бас та хоёр айгүй сонирхолтойгоор болцсон юм байна те. Тэгэхээр бас яг тийм та хоёр хоёулахнаа ингээл хийдэг тийм сонирхолтой зүйлүүд бас ингээ хүмүүст хуваалцвал те. Содон бах юм болоо гэдэг те. Хүмүүс ч уулна гарна гэж бүр ингээл оргилтөр нь гараад та махаа зэдэж штэ. Бүр ингээл ухаат ингээл хам хөлс басна гачаал. Тэгэл нэг уулынхаа орой дээр гараад сууггүй буугаал гэх. Тэгээ бид тэр болохоор зүүр шууд ингээд бэлтэн очиод ингээд хүн байхгүй хэсгээр нь очиод сайхан гівч. Өдрөжгөө гівчээд тийш гарч бахан гівтэж мөвчөд бахан стори хийчихэл тэгэл хэвч штэ. Тэгээд нэг бид тэр
хийжсэн хамгийн сонирхолтой юм гэвэл бинийхээ хичээл суух аягүй дуртай шүү дээ. Тийм шүү. Би ингээд эдний лекц мэгсэн дээр суух дуртай. Энэ болохоор намайг ингээд давтаж байгаа ингээд харах аягүй дуртай. Тэгээ ингээд бинийхээ хичээл суугаад тэгээд ер нь бол юу ч хийсэн ингээд өдөр болго уулздаг. Ойрхон гэртээ ойрхон сургуультай болохоор ингээд бүр өдөр болго уулздаг. Ерөөсөө алхасалгүй. Тэгээд ингээд уулзахгүй байх ингээд өдөр хэрвээ гарах гадтэйвэл би ингээд нэлээ орой ингээд тоглолт ямар нэг юм тарлаа гэж бодвол заавал ингээд орой нь очиод уулздаг. Тэгэл гэрийнх нь удсан байсан ч гэсэн гарч ирдэг айгуу гоё сэтгэлтэй. Нууцаа. Тэгээд Гэтэ хоёр одоо бараг үехэд 2 жил болох гэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ 2 жил болох гэж байхдаа би нэг өмнө жилийн зүүн амралтаар 7 хоног хөдөө явсан. Тэгээ дунд нь өөрчлөлтөөр гэвэл 3 удаа л уулзч авахгүй тий. Тэгээ бид хоёр 2 жил үргэлж байхдаа нийтдээ 10 хоног л уулзаагүй бус өдөр нь уулзсан гэсэн. Ямар хүрхий. тэгээд ч ингээд өдөр болгон байгаад хаар чи ингээд хийх юм ингээд айгу барагдахгүй шүү дээ. Бүр ингээд нэг үл хичээлээ тарчаал орой ингээд уулзсан. Тэгэл бид хоёр нийлж ингээд аним скол кино үзээд ингээд гэртээ өвтөх айгу дуртай. Бүр ингээд Тэгэл нэг юм бас дахиад нэг юм асуумаар байна л да. Тэгэхээр ерөнхийдөө англитгүй стрейт тусуудын дунд ч гэсэн ингээл ер нь ингээд хүмүүс ярианаас усах ингээл байн гуулзаал өдөр болох ингээл цуг байгаад тахаар нэг нэгнээс залхдаг гэлдэгдэн шүү дээ. Тэгэхээр та хоёр бол ингээл нэг нэгнээс залхахгүй бүр илүү ингээл нэг нэг хайрлал яаж тийм байгаагаасаа бас ингээд хүмүүст гоё яриач. үгүй ингээд байхгүй. Бид хоёр чи ингээд бүр ингээд өглөөнөөс орой хүртэл өдөржингөө хамт биш. Ингээд тэр өдрийнхөө ингээд тэдэс тэд хүртэл ингээд жишээ нь өнөөдөр ихэд ингээд 6:40-оос сквал ингээд 7-оос одоо ингээд орой 9-өөс хүртэл ч юм ингээд хамтдаа байлаа гэж бодоход тэр хугацаанд ингээд бид хоёр уулзах хугацаа аягүй жоохон санагддаг байхгүй. Тэгээ тийм болохоор ингээд маргааш нь дахиад уулзахыг хүсэл ингээд амар санаал тэгээд уулздаг. Тэгэл ингээд хамт байгаа хугацаанд ингээд аль болох хэлдэхгүйг ингээд бодоол ингээд мэдээж ингээд тэгээд өнгөрөөдөг. Тэгээд ингээд 100 мөн болоод ингээд сквал ингээд семестрийн амралт дээр бодлонгууд ингээд өглөөнөөс орой хүртэл хамт байж тээ. Өглөөнөөс орой хүртэл хамт байгаад ингээд би бинээс бас залхна гэж байхгүй. Тэгэл ингээд нэг хэрэлдэж ч юм уу би нэг өдөд ч юм уу сквал тэгэл ингээл ерөөхдөө бол хамт назарлалт ч юм уу сквал ийш жишээ аялал ер нь бол ингээд өдөр болго ингээд өөр юм хийхийг зорддог болохоор би минээс өөрөөсөө өөддөггүй. Тэгээд ингээд ямар адилхан зан ааштай болохоор ингээд ялч ингээд хийх юмнууд ингээд төлөвлөж байгаа юмнууд нь ялч таарад идэг. Тэгээд стресс нэг танил аягүй ихтэй найз аягүй цөөхөнтэй болохоор ингээд танилуудтайгаа ингээд зарим нэг өдөр ингээ уулзахаар төлөвлөсөн ч юм уу тийм үедээ ингээд тиймэрхүү байдаг болохоор ерөөсөө үүддэг шүү дээ. Тэгээ бид хоёроос бибин хаан гэртээ ч аягүй дуртай. Би нөхрөөсөө очдөг байсан. Угаасаа дүлгөө нөгөө нэг аягүй хэлмэгстэйдэд гэрийнхэн жоохон гадралдаг гэх юм уу. Тийм байсан болохоор гинт нэг охин дагуулаад очил ойлгочих байх гэж бодвол тэр гэрт нь очил тэрнээс чи байн гэрт нь очдөг л. Тэгээд энэ нэг гэрт нь байхаар гэртээ бас ямар гэдгийг хараад айгүй инээд төрсөн. Миний ажиж чи миний цавцыг хүмүүс алуугут лээж үдээд үү юм гэж. Ацсан чи амар найг хүмүүссэн зэ. Тэгснэ амар богинохын шорт хүмүүссэн. Үсээ ингээд. Тэгснэ бөөчи ирсэн юм чи. Зөөр ингээл гэртээ зөөр ингээл хэвтэл байж байгаа байхгүй. Гэртээ ерөөсөө юу ч хийдэг. Амар ядардаг болохоор. Тэгээ ингээд амардаг өдөр гэж ганц өдөр нь бүтсэн. Тэгээ бүтсэн өдрөө цуг өнгөрүүлж чам чи. Гэртээ байх өдөр байхгүй. Тэгээ гэртээ байх ингээд цаг болтол тэндээ ингээд аль болох амарч авахыг боддог. Тэгээ тийм болохоор ингээд ер нь бол 2 жилийн өмнөх 18 онд яг өргөтөг ондоо ингээд 1 сарда семестрийн амралтаар ингээд эгчтэй хамт ингээд гэртээ байжсан байхгүй. Тэгсэн чи их чи ингээд яг жилд яг ганцхан өдөр надтай ингээд цаг гаргаж ярилцдаг байхгүй. Яг жилдээ ганцхан өдөр чамд ингээд юу болж ийн ингээд яаж ийн гэж байна. Тэгээ ярилцахад нь би ингээд тийм хүмүүстэй нийлдэг. Ингээд би тийм ингээд юмнууд руу ингээд ийм ивентрүүдээр явдаг ингээд LGBT төв дээр ингээд байнга очдог. Би ингээд ийм хүмүүсийг амар дэмждэгэ гэд өөрөө тийм бишээ гэд ер нь бол тэгж ойлгуулахаар хэлсэн бохгүй. Тэгс чи ингээд миний өдөөс амар сонио арснаа. Чи өөрөө тийм болж болохгүй шүү. Гэтэ надад хэдий тийм найзууд байдаг ч гэсэндээ ер нь тэд нар одоохондоо ингээд Монгол хүлээн зөвшөөрөх болоог амар зовдөг болохоор чи одоохондоо бол тийм болж болохгүй. Бүр нэг одоо ингээд 18 хүрэхээр л чи өөрийнхөө амьдралыг өөрөө шийд гэж ярьдаг бохгүй. Тэгээ тийм болохоор 18 хүртэл бол ингээд юу ч болохгүй. Тэгээд айгуу соёлтой. Тэрнээс хойш ингээд намайг ингээд амар гадралдаг. Тэгээд ингээд ядж яхад нь багш нар хүртэл ингээд маань сургуулийн багш нар ингээд бид нэг ингээд багаас хойш хамт байсан болохоор ингээд сурагч нартай амар санаа зовдөг. Тэгээд дээрээс нь ингээд нэлээ ингээд хөгшин багш нар байдаг болохоор ингээд ер нь бол ойлгодоггүй. Тийм болохоор ингээд багш нар маань ингээд гэрэн луу залгаа хэлж их тохиолдол бас
байсан. Тэгээд ингээд 10 дугаар ангид байх тахаа. Нэг Монгол нэг хичээл орж аваад Монгол нэг хичээл тэр ингээд яг нэг LGBT хүмүүсийн талаар ингээд хичээл заасан байхгүй презентацийн бэлтгэхэд тэгээд яг ингээд багш хичээл зааж исэн чи тэрэн дээр нь яж хат нэг миний оролцсон ивентийн зураг байж таарад тэгээд чаавас багш нартай баригдсан. Тэгээд тэрнээс хойш багш нар ингээд LGBT төв ингээд юулон фичер ингээд амар орж үздэг л болсон юм шиг үлээ. Миний зураг ингээд энэ тэндээс харснаа ингээд багш нарын өрөөний нэг компьютер дээр нь байсан байхгүй. Тэгэхээр би тэрийг харчаал амар сонирхолтой буцаа гарч ирсэн. Багш нар нь яг юу гэж заасан юм? Ингээд эмэр хүмүүс ингээд ойлгох хэрэгтэй ингээд тийм үйл ажиллагаа болдог гэж зөвхөн үйл ажиллагааны талаар явж байгаа л тэгэл яг цаг нь дуусаад тэр хичээлэн дууссан. Тэгээд бас амар сүргээр бол яриаггүй юм. Тийм сүргээр бол яриаггүй. Гэтэ тэр багш нь өөрөө жоохон дургу багш. Гэтэ яах гэж тийм хичээл заасан юм бэ? Заах хэрэгтэй бол заасан баг. Ер нь яг тэр үед нэг туршилтаар илүүтэй иймэрхүү хичээл ингээд хүүхдүүдэд нэг хэсэг орсон гэдэгсэн. Тэгээд яг манай ангид орчоод тэрнээс цаашгаа ингээд ороогүй. Яагаад гэвэл намайг тэр зургууд дээр байсан гэдгийг мэдчихэд миний нэр үндэд бас халтахыг хүсээгүй гэж надад өөр хэлсэн. Тийм болохоор за гэл тийм гүрчсэн. за шүү дээ бүр амар л шүү дээ. Ер нь бол яг уу сонсогчдод хэлэхэд хэрвээ багш нийгмийн ажилчтан ч юм уу ялгуурлан гадуурах юм бол шууд одоо жишээ нь LGBT төв дээр ирээд баримтжуулалт хийх боломжтой. Энэ бол амар хүний эрхийн том зөрчил. Ер нь бол хичнээн мэдсэн ч гэсэн багш нийгмийн ажилчид цааш нь эцэг ихт нь хэлэх ёсгүй. Тийм хүн байгаа. Гэтэ харамсалтай нь бас энэ төлийн мэдлэггүй хүний эрхийн мэдрэмжгүй багш нар зөндөө агаас болоод сургуулийн орчинд айгүй их айцтай байдаг. Сурагчид айгүй олон байдаг. Тэгээ бас ер нь бол багш болох ч байгаа хүмүүс сонсож байгаа бол аль болох зөв мэдээлэл түгээж агаарэ гэж хэлмээр байна. Тийм бас тэгээд манай ингээд ангууд ер нь бол жоохон соёлгүй байт юм билээ. Яасан гэсэн чинь 10 жилийн 10 дугаар ангийн 2 хүүхдгэлөө манай нэг нээлттэй хідэн гарууд тэгж ярьсан бохгүй. Нэг ингээд халим өстэй ингээд хүүхд ингээд маань суул шилжилж ирсэн. Манай доотлын ингээд тэгснээ ингээд сургуулийнхаа үүдэнд найз өхнийхөө хөх бөкснөөс нь базаад үнэлцээ зогсчихсан. Хажуугаар ингээд багш нар явсан ч тоохгүй байсан гэдгийгсэн бохгүй. Тэгэхээр одоо яаж байгаа юм бол нэрэн гэсэн эмгтэй байсан юм уу чи юу бүхтэй байсан юм аа найз өхөн ч гэсэн юу бүхтэй байсан. Тэгээд ингээд ангийнхан ч нийлхээ байсан өөрөө тийм ингээд үйлдэл гаргасан нь болж тэгсэн ингэ гэсэн. Тэгэхээр өөртөө ч гэсэн боломжтой байвал ер нь бол бодохгүй. Заяа бит хоёр болохоор ингээд сургуулийн ойр орчимд бас гэрийн ойр орчимд ингээд ерөөсөө ингээд улаан бүс тогтоочдөг. Яг энэ чинээс энэ хүртэл ингээд яг ингээд хамгийн их явдаг. Тэгээ тийм болохоор ингээд хөтөлцөхгүй ингээд хосууд юм шиг харагдахгүй айл болох. Хосууд юм шиг харагдахгүй зүгээр ингээд найзууд юм шиг харагдмаарагт ингээд яг тэгдэг байхгүй. Тэгээ тийм болохоор тэр нь нэлээд амраад ингээд маань сургуулийн ойр орчимд ингээд багш нар айгүй ихтэй ингээд багш нарны тэрнгүүр явж идэг. Тэгээд ингээд багш нартайгаа дараагаар нөгөө маань сургуулийн соёл айгүй том бохгүй ингээд нэг насаар ч эсвэл нэг ангиар надаас дүү байлаа гэх тэр хүн ингээд надаас ингээд доош ангитай л бол намайг ингээд хөндлөх хэвээр. Тэгээ багш нартайгаа ингээд хэний ч байсан ямар ч багш байсан ялгарлахгүй ингээд мэдлжих ингээд харьцаж явах тусалж явах хэвээр гэд тийм байдэ. Тэгээд ингээд гадуур дотор таарангууд ингээд мэдлэхгүй зөрчил тэр нь бас нэг том асуудал болдог. Тэгээ тийм болохоор ингээд заавалч ингээд улаан шум татах шаардлагатай байсан. Тэгээд ингээд гэрт толонгууд ээж намайгстай амар тавлдаг шүү дээ. Ингээл мэдээж ингээл янз бүрийн баяр маяр шинэ жилээс эсвэл ингээд цаансар маргаар ингээд лайлын очвол эрэхтэй мэдээж ингээд жоохон ууц ирнэ шүү дээ. Тэнгүүтээ ингээл төлөвнө чи яг лесби те гэл намайг бүр ингээл амар тавлж ингээд яриад тэнгүүт нь би үгүй та юу яриад байгаа юм бэ гэл яг тэгдэг. Ер нь бол яг нэг бит хоёр альписаар өөрсдөө тэгэж кам аут хийж байгаагүй гэсэндээ ер нь бол манай гэрх ингээд бит хоёрыг гадралдаг. Тэгээд заяагийн даах очиж байхад аав надраа амар санаардаг гэсэн. Яа тэгвэл тэр үед нь би дөнгөж ингээ халим өстэй. Ингээд дөнгөж үсээс суулаад удааг байсан байхгүй. Тэгээд ингээд хэдий ингээд эмгтэлэх хувцлаа гэсэн чигс надад ерөөс нэг тийм лаг эмгтэл хувцсан байдаггүй. Хамгийн эмгтэлгээр хувцалж ирсэн. Хамгийн эмгтэлгээр хувцалж ирсэн чинь зүгээр ингээд нэг юуг захгүй цагаан сорочг. Тэгснэ ингээд нэг джинс хамгийн бариу джинс лээс байхгүй тэр үед хамгийн бариу джинс өмсвөл тэгэл нэг кэттэй дотроо нэг цагаан бодоологтой тэгээд ингээд тийм ингээд ерөөсөө ингээд боодог гэж байгаа тэр өдрөө ерөөсөө боог зүгээр ингээд очсон байхгүй тэгс чинь ингээд тэгэхэд хүртэл аав ингээд санаар бол ингээд тэгээд сүүлд ингээд өсөө ургуулж эхэлт тийм байж байгаа өсөө ургуулад эхэлсэн чинь миний яах зү явах ч юм аль хүмүүсийн хоёрын бас нөгөө өөрөө өөрсдийгөө олж мэдсэн түүхийг бас сонсмоор санагдлаа л та. Харьцангуй бас нөгөө хүмүүсийн нэг хөвшмөл ойлголт байгаа шүү дээ. Бараг 20 нас гарч ийж өөрийгөө яг ингээ мэддэг ч юм уу тий. Тэр түүхийг
Би ч юм бол эхлээд ангийнхаа хүүхдүүд ингээл эхлээл амар найзалдаг байсан. Амар найзалдаг гэж бол зарим нэг хүүхдүүд мөр ингээл хэд авч хөөх харагдаад тахгүй. Тэгэхээр энэ одоо юу болж ин гэж бодвол нэг тоохгүй явсан. Хэсэг тоохгүй явж байгаа л ингээл эрэгтэн хүн интертэй ингээл мэдээж харьцсан шүү дээ. Ингээл Facebook энтрээр харьцангууд ингээд тэр хүмүүс нь таалагдахгүй. Эмэгтэй хүнтэй харьцаж байгаа нь ингээд илүү гоё санагдаад бүр ингээд цаанаасаа ингээд эрэгтэй хүнтэй харьцангууд ингээл ямар ч ингээл сэтгэл хөдлөл энэ төр байхгүй. Тэгэл ингээл эмэгтэй хүнтэй харьцангууд бүр ингээд цаанаасаа ингээл догтлол ингээл сонирм болол ичиж бичээл тэнэгтэл тэгдэг байсан. Тэгж байгаа л яг тиймэрхүү найзуудтай болсон юм аа. Ингээд тэр үед надад илүү зөвөр эрэгтэй өнтрөө гэж хэлснээ. Сүүлдээ ингээд яг жоохон дотно болоод ирсэн чинь яг үндэ миний ингээд үргэж байгаа банд гэдсэн тэр манай охин юм аа гэлэнгүүт би яг ингээд яг тэрэн дээр нь тулгуурлал яг асууж авъя хамгийн минь асуугаа. Ингээд тэрнээс хойш 3 байна уу 4 охинтой үргэсэн. Тэгээд тэд нар нугасаа ингээд ямар ч ингээд явцгүй байсан болохоор тэгээд аката ирэхэд амар яг нөгөө нэг байгаа гэж. Яг ингээд аката ирэхснээс хойш яг ингээд за яг ингээд үерхэл гэж юм байд юм байна гэж яг мэдчихсэн. Ингээд үерхэх ингээд хин нэг ингээд хайрлах ингээд жигнэсээ ингээд сэтгэлээ гаргаад ингээд бүх юмаа зориулах гэж юм байд юм байна гэж мэдчихсэн. Минутаа. Айгуу сони явуулсан. Би чи хамгийн 11 дэх ингээд захтлаа. Манай сансарт идэв гэсэн. Тэгэл сансрын тийш байгаа ингээд айгуу болоо паб ид штэ. Тэгэл нэг өөрөө хараад алхаал явж исэн чинь нэг таньдаг хөхтэй тарилцаахгүй таньдаг хөхөнтэйгээ тарилцаа тэгсэн чинь ламбарднаас ноутбук авах чи хаамж очих гэн заа маа гэтгснээ тэр нэг паб бизнес нь паб хийсэн багснээ нөө үүднийхээ хэсэгт ламбарт дээ. Тэгэл нөөсөн за би шагараа тий чи үүдэнд дээд би нөгөөднийхээ үүдэнд авцаар оролтол зогсдээсэн чи нэг нүдийн ирмэгтний хоёр эрэгтэй хүн л ирэх шиг болсон. Харин тэгэл нөгөөдөг чи нөгөө охин чи ирэх гээд гинэ чи мандас рочко гэж гисэн чи заавал авах гээд байгаа юм. За одоо хөөсөн штэ биш тэглээ амар тайлсан. Айгүй эмгтэл болтой тэгэхээр би хоёр эрэгтэй хүн байсан баг. Хоёр эрэгтэй хүн л байсан даа гэл амар үлэнтэл харсан чи ингээд эмгтэй зэ. Гэтэ айгүй царайлаг өндөр ингээ халмагстэй. Халмагс хаалцтай зэ. Тэгснэ ингээ хөхөө бооцсон. Тэгэл би гэж тэгэл ямар сони эмгтэйсэн да яга ингээ уцалсан бол ямар сони юм болоо гэжтэй тэр чинь ямар ч мэдлэхгүй байсан юм чи. Харин тэгэл шүнжингээ амар бодож мэдлэлтэр ямар очиртэй хүү юм бол яалтчгүй л нөгөө нэг юу байсан да ингээ. Гэтэ айгүй хөөрхий дээ юм гэж айгүй бодож мадлал. Тэгснэ бас нөгөө нэ айгүй хайх гэж оролцсон юм а тэрнийх нь ингээ үүд мүүдээр юм шиг ба. Тэгээд зүйлд нь нэг хараал. Тэгэл алах гэснэ тэгээд одоо хүртэл нөгөө нь болохгүй шүү дээ. Олсон бол айгүй л намайг хайцсан байгаа. Тэгээд тийм юм болчихсон. Тэгээд энэс хойшоо болохоор ингээд яг тийм хүнтэй сүрхий үерхэх гэжтэй зүгээр нэг үерхэх айцсан. Гэтэ тэр айгуу фейлсэн. Нэг тийм айгуу би биндээ нэг амар сайн байгаагүй зүгээр л яг хоёр анги хүмүүс таалагдал нэг үерхсэн юм шиг нэг. Хосууд хажууд байхаар амар ганцаартай өндөр гэдэг. Бид хоёрын хажууд байгаа ганц би хүн бол хийж тэгдэггүй шүү гэж. Өнөөдрийн энэ их өндөрлгөөс та хоёр ингээ харахад бусдад яг юу зөвлөмөр байна? Хамгийн түрүүнд нөгөө нэг хэлсэндээ сургуулийн гадаа ингээд найз өхнөө ингээд хүмүүсэд ингээд тийм байж ер нь бол тийм байгаад ер нь бол хэрэггүй. Өөрөө чинь нэр хүнд болоо ингээд ямар нэгэн байдлаар ингээд өөр чинь ингээд гадуур хагтаж магадгүй. Тийм болохоор ингээд тиймэрхүү үйлдэлээ ингээд хянаад ингээд яг нэг тийм тухайн орчин нэг хүлээн зөвшөөрөгдсөн орчиндөө тиймэрхүү үйлдэл хийвэл мэдээж ингээд хин ч ингээд ойлгоно шүү дээ. Тийм болохоор тийм байгаарай. Тэгээд юу ч ярьчих. За тэгээд нөгөө нэг өрхөж эхэлж байхдаа нөгөө нэг би бидээ ингээд дүнгийн анхны нөгөө нэг хэрэлдэлт энтергээл амар сүрхэн юм болно шүү дээ. Тэгээд тэрэн дээр ингээд аль аль нь ингээд амар бардам зан гаргачих гад байдаг. Тэгээд ингээд өргөж явах явцдаа бол ингээд бардам зангаа ингээд хаях хэрэгтэй шүү. Бардам зан хоёрын харилцаанд муугаар л нөлөөлнө гэхээ сайнаар бол юусоо нөлөөлөхгүй. Хоёлаа санаа нэгт юм шүү дээ. Бардам зан гаргахгүйгээр нөгөө нэг хинийх нь буруу байх нь чухал биш аль нөгөө харилцаагаа авч үлдээ гэж бодож байгаа нь уучлахгүй хэрэгтэй. Уучлахгүй хэрэгтэй. Би хамгийн сүүлд хэрэлдэхдээ нөгөө нэг энэ намайг чат бичиг үлээгээ би болохоор би төрүүл чатчихгүй өөрөө бичнэ гэж та. Тэгээ би тэр оройн бүр би нэг өдөржингөө хүлээж лээ чаа гэдэг оройн миний нөгөө нэг юм хөдлөөд энэ чигээрээ зайлаарэ ч юм уу. Гэлтэй битээр нэг муудалцсан байхгүй юу?
яг тийм уулзж байхдаа би л хэрвээ чи манайх руу ирэх юм уу гэд битсэн бол битүүрүүдэд хэрэлдэхгүй байх байсан да гэж бодчихсон. Тэгсэн чи дүлгөөн бас би л хэрвээ танаад хүн байгаа мó гэд асуусан бол битүүр муудалцахгүй байх байсан байна да гэж бодсон гэсэн. Тийм л Би энэ дээр бас нэг юм нэмж хэлэх гээд тэр нөгөө сургуулийн орчин тэгээд тэгсэн шүү дээ. Тэрэн дээр ялцчихгүй одоо яг анги ч стрит хүмүүс ч гэсэн бас олон нийтийн орчинд амар үнсэлцээл төвлөлтөд ингээд тах чинь айгүй эвгүй асуудал шүү дээ тий. Тэгэхээр зарим асуудлыг нэг амар анги гэлтгүй хүн болгонд хандаж хэлэхгүй бол одоо бидрийг чинь яг анги гэдэг дээр ингэж тулгуурлаж аваад айгүй гадуурхаж муулах гэдэг шүү дээ. Ер нь бол нийгэмд байгаа хамгийн том асуудал тийм. Тэгэхээр ер нь бол та нэг яг одоо бидний гэх юм уу LGBT гэдгээс олж гадуурхаж бусдаас одоо дор үзэж болохгүй. Гэхдээ мэдээж бид нараас хүн юм чинь бусдтай адилхан бүдүүлэг биш л байх хэрэгтэй гэдгийг уриалмаар байна. Бас тэр талаар нь зөв ойлгоорой гэж хүсэж байна. Тэгээд нэг стресс хүмүүс ч гэсэн ингээд 10 жилдээ байхад бол мэдээж ингээд хүмүүс муулуулж таарна шүү дээ. 10 жилийнхаа ингээд форумт эрэгтэй эмэгтэй хоёр хүүхд ингээд өмсөлцөө яваад байвал энэ хоёр одоо баг ингээд нэг тийм аюу сан ингээд муугаар ярьдаг. Тийм болохоор ингээд тийм утгаараа хэлсэн шүү. Угаасаа тэр хоёр хүүхэд ингээд ямар нэгэн энгийн хувцастай энэ биш 10 жилийнхаа хувцастай яг сургуулийн гадаа хашаан дотор нь багш нар нь хажуугаар явж байхад нь ингээд хамаагүй тийм үйлдэл хийсэн болохоор бас тэгж хэлсэн. Эрэгтэй эмэгтэй ингээд хүмүүс ингээд үргэлжлэсэн ч гэсэндээ угаасаа яг тэгж л яригддаг. Тийм болохоор бити энэ дэр тусгаж аваарай. Өнөөдрийн подкаст энэ өрөөд өндөрлөө. Тэгэхээр баярлалаа. Баяртай манайхаа. Бай. Баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх шударгаас нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна.